Сайн байцгаана уу хүмүүстээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн мэдээллийн технологи хичээлээр бид нөмн үдсэн програмчлалын үндэс хичээлийнхээ дараагийн хичээлийг үзэж судлах болно. За өнөөдрийн хичээлээр анхны тоог хэрхэн олсон талаар Small Basic Program дээр бичсэн кодтой танилцъя. За энд анхны тоон дээр бид А тоог хэрэглэгч интерфейс гараас уншиж авсан байна. За анхны тоог олохын тулд за тухайн тоогоо шалах функцийг бид нэвэн бичсэн байна. А ингэхдээ тухайн тоог и тоонд буюу и тоогоо бид нэгээс а тооны хагас хүртэлх тоо хүртэл давтаад үнийг хувааж үзээд бүхэл үлдэгдэл хэсгийг аваад тэг байх юм бол буюу үлдэгдэлгүй хуваагдаж байх юм бол бид тухайн тоог анхны тоо биш гэж үзээд бодлогыг дуусгаж байгаа. За энэ бол ерөнхий бодлогын маань санааг агуулсан код байна. За хоёр дахь жишээн дээр бид бүхэн палиндром тоог тайлбарласан байна. За палиндром тоог бид нэр бодож үзэхдээ а тоог гараас уншиж аваад а тоон дээр бид нэнд ажилласан байгаа. За мөн адилхан палиндром тоо гэдэг бол урдаасаа ижил бичлэг урдаасаа хойноосоо ижил бичлэгтэй тоог палиндром тоо гэдэг бичсэн байна. Жишээ нь 15451 бол хойноосоо 15451 урдаасаа 15451 гэсэн бичлэгтэй байна. Үүнийг шалгахын тулд бид нэр цифруудыг хойноос нь нэг нэг оронгоор нь тасалж аваад шин тоо үүсгээд үүссэн хоёр тоогоо хоорондоо тэнцүү байх юм бол тухайн тоог палиндром байна гэд үгүй бол палиндром биш байна гэдгийг тайлбарласан байна. Дараагийн жишээн дээр бас муу адил төгс тоон дээр ярилцсан байна. Төгс тоон дээр бол а тоог уншиж аваад а тоогоо төгс хэсгийг шалгахын тулд бүх хуваагчдын олоод бүхэл хэсгээр нь хувааж авах юм бол хуваагчдын нийлбэрийг s гэсэн утганд хадгалж авч гээд s гэсэн хадгалж авсан утга байна. Анх авсан а тоотойгоо тэнцүү байх юм бол тухайн тоо маань төгс тоо байна гэдгийг харуулсан код байна. За өнөөдрийн хичээлээр бид бүхэн мэдээлэл зүйн бодлогуудыг бие даасан хэсгүүдэд үндэслэн тэд програм болгон бүтцлэх тухай үзнэ. Ингэхдээ өнөөдрийн хичээлээр дараах 3 бие даасан бодлогуудыг нэг бодлогын дэд бодлого болгон оруулах өгсөн тоо хүртэлх тоонуудын нийлбэр, өгсөн тоо хүртэлх тоонуудын үржил, өгсөн тоог тэгш сонгоо хэсгийг шалгах бодлогуудыг дэд бодлого болгон бодох талаар үзэх юм аа. За хүмүүстээ одоо өгсөн тоо хүртэлх тоонуудын нийлбэрийг олох бодлогыг бие даасан бодлого хэлбэртэйгээр бодож үзье. Ингэхдээ өгөгдөх тоогоо text window сангийн read функцээр гараас оноож өгье. Өгсөн тоо хүртэлх нийлбэрийг олох учраас өмнө үдсэнчлээ. Энд нийлбэр болох нэг s зарлж өгөөд s тэнцүү s дээр нэмэх нь e байна. Тогтолтын циклийг дуусгаад за хүмүүстээ одоо бүгдээ хөвлж үзье. Ингэхдээ text window сангийн write line функцийг дуудаад за s утгыг хөвлж үзье. За хэрэглэгчийн интерфейстэй ажиллаж байна. За 5 утгах тооны нийлбэрийг олъё. За ингээд 15 гээд бид бүхэнд маань өгсөн хариг гаргаж өгч байна. За одоо бүгдээ үнийг функц болгож бичиж үзье. За функц болгож бичихдээ бид int нэмээд sub. За дэд функц учраас sub гэж тавиад за нийлбэрийг олох учраас ямар нэг байдлаар функцээ sum гэд нэрлэлчээ. За төгсгөлд нь end sub тагийг тавьж өгснөөр үндсэн функцээ дуусгаж байна гэж. За хэдүүлээ ажилуулад үзвэл энд бидний оролтынхоо өгөгдлийг өмнөдтэй адилхан 5 утгах тооны нийлбэрийг олъё гэхэд за шууд ажиллахгүй байгааг та бүхэн харж байна. Яагаад вэ гэхлээр энд бид нэг ажилуулсан функцээ дуудаж өгч ажилуулах хэрэгтэй байгаа. За сум функцийг дуудаж өгсөн учраас за ингээд ажилуулах нэмэлт дуудах функцийг тавьж өглөө. За одоо бүгдээ сум функцийг за сум функцийг тавьж өглөө. Ингээд бүгдээ сум функцийг дуудаж ажилуулъя. За одоо бидний дөрв дөнгө маань гаргаж өгч дээ байгааз. За тэгвэл өгсөн бодлогын дагуу хэдүүлээ нийлбэр олдог функцийг ажилуулчлаа. Тэгвэл фактурал буюу үржүүлдэг олдог функцийг энд доороос бичиж үзье. За sub factorial. За энд бол ямар нэг s гэдгийнхээ утгыг үржүүлж авах учраас нэгээс эхлүүлээ тавьчих. For тавталтын маань цикл нь
циклийн параметр маань нэгээс эхэлж байна. За n хүртэл давтнаа. Ингэхдээ үржвэрүүдийг хадгалах s утгатай. S-ийн хуучин утгыг и тоогоор үржүүлээд өгнө. За ингээд давталтын маань цикл дуусж байна. А одоо олсон тоогоо text window сангийн right line функцийг дуудаад ажиллуулдаг үзье. За олсон факторал нь болохоор s маань байна. За ингээд олсон функц тэт функц n sub гэдээ таагаад үгүй. Одоо тэгвэл яах вэ гэдэг тэгвэл бүгдээрээ хоёр ширхэг дэд функцтэй болсон. За дуртай функцээ дуудаад ажиллуулах, нэг бодлогон дээрээ дуудаад ажиллуулах боломжтой гэсэн үг. За хавцгаая. Factorial гэд функц дуудах. Функц бичлээ. За ажиллуулад үзье. 5 гэж тавьбал 1-ээс 5 хүртэл тооны үржвэрийг дуудана гэж. За factorial тэнцүү 120 гэдэг. Бидэнд үр дүнгээ үзүүллээ. За үүний дараагаар залгуулад өгсөн тоог тэгш сондгоо эсгийг шалгадаг функцийг бичээ. За sub функцээ тавилаа. Even гэдэг бол angular тэгш odd нь сондгоо учраас even odd гэдэг функцээ нэрлэлчээ. За энд бид нэр ямар нэг k гэдэг тоонд mat сангийн remainder функцийг ашиглаад өгсөн n тоогоо хоёр туваагаад үлдэгдлийг шалгаж үзнэ. За гарсан бүхэл утга маань хэрвээ гарсан бүхэл утга маань тэгтээ тэнцүү байх юм бол гээд тэгтээ тэнцүү байх юм бол n тухайн тоо маань тэгш байна гэсэн үг. Ингээд бид нэр за n тоогоо ингээд is even гэж бичжээ. А үгүй бол тухайн тоо маань line is out. За сондгоо байна гэж хариулчлаа. За ингээд if функцээ хаагаад за even odd гэсэн нэг дэд функцээ ингээд хаагаад өгөө. За бүгдээрээ яг энэ хэсгийн кодыг сая бичлээ. Ингээдтэй одоо нөгөөдөө дуудаж ажиллуулж үзье. Even odd. За одоо бидний өгсөн тоог тэгш сондгоо хэсгийг шалах функцийг дуудаж ажиллуулж үзье. За 25 гэдэг тоо өгөхд 25 is odd буюу сондгоо байна гэдэг 25 гэдэг тоог байна. Сондгоо байдлаар гаргаж байна. За кодтойгоо эхнээсээ нэг танилцуул бид нэг энд сум функцийг дэд функц болгож дуудсан байна. Энд бол 1-ээс n хүртэлх тооны нийлбэрийг авч байна. За энд бол factorial функцийг дуудсан байна. Энд бол 1-ээс n хүртэлх тооны үржвэрийг авч байна. А even odd функцийг дуудсан байна. Энэ бол тухайн тоог тэгшүү сондгоо юу гэдгийг шалгаж байна. За одоо бүгдээрээ нэг бодлогондоо хэд хэдэн дэд бодлогуудыг багтааж үтсэн учраас энэ дэд бодлогуудаас сонголтоор ажилуулдаг байдлаар нэмэлт функц бичиж үзье. Ингэхдээ call p хувьсэгч нэг зарлаад энэ хувьсэгчтэй яг аль үйлдэлийг хийх вэ гэдэг утгыг зааж өгье. За зааж өгсөн утга маань хэрвээ нэгтэй тэнцүү байх юм бол эхний үйлдэл болох сум функцийг дууддаг бай. А үгүй бол хоёртой тэнцүү байх юм бол factorial функцийг дууддаг бай. А үгүй бол гуравтай тэнцүү байх юм бол even odd функцийг дууддаг байхаар ажилуулад а ямар нэг ондоо утга орж ирэх юм бол бүгдээрээ үнийг
та ондоо утга бүтсэн байна аа. Дараах команд маань олдсонгүй гэдэг байдлаар. That command is not found гэж оруулчихъя. За ингээд одоо сонголттой боллоо гэсэн үг. Бидний саяны ажилласан дэд бодлогууд маань сонголттой боллоо гэж. За энд багш нь илүү бүтсэн байна. Copy. За. Ямар нэг тоо өгөөд үзье. За 10 гэдэг тоо өгөөд. За одоо бид нэг үйлдэлээ сонгоно. За нэг дугаарыг сонгох юм бол цифруудын тухайн тоо хүртэлх тоонуудын нийлбэрийг олно. А 2 дугаарыг сонгох юм бол тухайн тоо хүртэлх тоонуудын үржвэрийг олно. А 3-ын тоо гэх юм бол тухайн тоог тэгшүү сонгоё юу гэдгийг шалгана. За 4-ын тоо юм уу бусад тоо гэх юм бол за command mind биелэхгүй гэсэн үг. За 5-ын тоо өгөөд үзье. За that command is not found. За бидний өгсөн бодлогын дагуу ийм командаар үйлдэл бийлүүлэх боломжгүй байна гэдгийг харуулж байна. Одоо тэгвэл дахиад ажиллуулад үзье. Дахиад агавын тоог өгөөд 1-ийн тоог өгөөд үзье. За нэгээс агав хүртэлх тоонуудын нийлбэр бол 55 байна гэдгийг энэ харуулж өгсөн байна. За 5-ийн тоог өгөөд 2-ийн тоог өгөөд ажиллуулад үзье. Ингээд бид нэгээс 5 хүртэлх тооны үржвэрийг олох хэрэгтэй байгаа. За факторал нь 120 гарч байна. За одоо сүлжээ. Одоо шалгаад үзье. 15 гэдэг тоо өгөөд 3-т хүртэлх буюу тэгшүү сондгоё гэдгийг шалгая. За 15 is owed гэд сондгоо байна гэдгийг илэрхийлсэн байна. За өнөөдрийн хичээлээр үзсэн small basic дээр бичсэн програмуудаа хэдүүлээ эхнээс нь тайлбарлаж ярилццгаая. Юуны өмнө их функцийн хэд талаар ярилцъя. Их функц дээр бол бид нэ гэдэг хувьсэгчэд text window сангийн read гэсэн функцээр гараас утга оногож өгсөн байгаа. За оноос утга дээр ажиллана гэсэн үг. А ингэж ажиллахдаа бид нэ call p буюу за ямар нэг байдлаар хувьсэгчийг энд утга оноогоод энэхүү хувьсэгчаагаа дамжуулаад бид нэ өгөгдсөн дид функцүүдээ дуудаж ажилуулах болсон байгаа. Ингэхдээ хэрвээ нэгийн тоо өгөгдөх юм бол сум функцийг 2-ын тоо өгөх юм бол факторал функцийг 3-ын тоо өгөх юм бол тэгш юм уу сондгоог олох функцийг дуудаж ажилуулна гэсэн үг. А бусад тохиолдолд бид нарт that command not found гэсэн текстийг хэрэглэгчийн интерфейст илгээх юм байна. За цаашлаад эхний бичсэн дэд функц маань сум функц байгаа. За сум функц дээр бид нар нэгээс өгсөн n тоо хүртэлх цифруудын нийлбэрийг олсон. Ингэхдээ цифруудын нийлбэрийг хадгалах S хувьсэгчийг анхных нь нутагт нь tick байдлаар оноож өгөөд N хүртэл E параметрийг нэг нэг алхмаар нь давтаад давтж байгаа алхам бүр дээр бид нэр түүнийг S хувьсэгчэд шинэ нутагт нь нэмж өгсөн байгаа. Ингээд давталтын цикл дууссаны дараа бид нэр S хувьсэгчийг хэрэглэгчийн интерфейс тэмэлсэн. Ингээд оролтын утга маань хэрвээ арга байх юм бол дэд бодлого нэгийг дуудаж ажиллуул хийгээд нэгийн тоог өгөөд урт юм байна 55 гэсэн тоо гарсан байна ихний тохиолдолд. Хоёр дахь дэд функцийн хувьд sub factorial функц байна. А factorial функц бол нэгээс n хүртэлх тооны үржвэрийг олдог байгаа. Ингээд үржвэр олж байгаа учраас бид нэр s-ийн анхны утгыг 1 гэж авчихсан. Нэгээс n хүртэлх тоог бүгдийг нь авч үзэх учраас for давталтын дотор параметр e-г нь нэгээс эхлүүлээд n хүртэл давтахаа зааж өгөөд давталтын цикл дотор s-д утга оноох нь s-ийн хуучин утгыг и буюу параметр болгоноогоо үржүүлээд явхад утга маань олдохны. Ингээд давталтын цикл дууссаны дараа дэлгэцэнд хэрэглэгчийн интерфейст AC утгыг хэвлж өгч дээ. За бид нэр дэд бодлогыг бодоход оролтын өгөгдлийг хэрвээ 5 гэж өгөөд хоёр дахь буюу sub factorial-ыг сонгох юм бол factorial функц маань ажиллаад 120 гэсэн утгыг дэлгэцэнд тавьж өгч дээ. За 3 дахь жишээ хавцгаая. 3 дахь дэд функц дээр бол бид бүхэн sub even odd гэдэг дэд функцийг ажилласан байна. Ингэхдээ бид нэр катонд мэт сангийн reminder функцийг ашиглаад өгсөн n тоог 2 туугаад бүхэл үлдэгдэл хэсгийг оноогоод өчөж байгаа юм. А ингэхэд өгсөн бүхэл үлдэгдэл хэсэг маань хэрвээ тэгтэй тэнцүү байх юм бол буюу үлдэгдэлгүй хуваагдчих байх юм бол бид нэр түүнийг тухайн тоогоо тэгш тоо байна гэж үзээд even гэдгийг сонгочихсон байна. Even гэж хэвлсэн байна. А үгүй байх юм бол тухайн тоогоо сондгоо тоо байна гэдгийг хагаад odd гэдэг
үгээр дэлгэцэн дэлгэр хэлсэн байна. Ингээд бодлого дээр бид нэр ажиллахдаа хувьсагчийнхаа утгыг N-ийг 25 гэж өгөөд гурав дахь бодлогыг сонгох юм бол биднэрт тухайн тоо маань 25 гэдэг тоо бол сондгой тоо байна гэдгийг харуулна. За ингээд өнөөдрийнхөө үдсэн хичээлээр та бүхэн хичээлийн эхэнд баттгсан анхны тоолох, палиндром тоолох, төгс тоолох асуудлыг шийдвэрлсэн бодлогуудыг нэгтгэн нэг бодлогод дэд функц болгон бодож оруулаарай. Өнөөдрийн хичээлд амжилттай оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Асуух зүйл гарвал та бүхэн өөрсдийнхөө сургуулийн мэдээллийн технологийн багшаас асууж лавлаарай. Та бүхэн өдөр болгон дасгал хөдөлгөөнийг хийж өөрсдийн эрүүл мэндийг дагтаага дэмжиж байгаарай.